Сайн байцгаана уу хүн зүсгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор архитекторж, Монголын архитекторын эвлэлийн хүндэт ерөнхийлөгч Батжив оролцож байна. Бат хоёгийн Батжив AS Development Company гүйцэтгэх захирал. 1974-с 1979 онд Монгол улсын их сургуулийг архитекторч мэрэгчлэр төгссөн. 1995-аас 1997 онд Нидерландын Wageningen их сургуульд хотын орчны менежмент, 1998-аас 1999 онд Монгол улсын техникийн их сургуульд архитекторын мэрэгчлэр мастер зэрэг хамгаалсан. 2002-оноос хойш Апу хувьцат компани орлогч захирлаар ажиллаж байна. 1994-аас 2001 онд Монгол улсын засгийн газар дэд бүтцийн яманд ажиллаж байв. 2005-аас 2009 оны хооронд Монголын архитектурын холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан. Японы архитектурын институтын хүндэт гишүүн, Өмнө Солонгосын архитектуруудын институтын хүндэт гишүүн. За, сайн байна уу та? Сайн байна. Бачугаа энэ ухаалаг хот гэж ярьж байна, тий? Интеллигентний хот гэж ярьж байна. Энэ одоо өөр хотчныг шал өөр юм яригдаад явчих шиг болох юм да одоо. Та энэ талаар юу гэж боддгийм те Улаанбаатар хотын иргэн хүний хувьд энэ хотын энэ архитектор мэрэгжлийн хүний хувьд бид одоо алинд нь яа юм бэ? Зүгээр сүүлийн үед их эрчимтэй яригдах болсон дэлхийн дулаарлын асуудал, дэлхийн байгаль цаг уурын өөрчлөлтийн асуудалтай холбогдоод ерөнхийдөө дэлхийн тахнаар хотуудын төлөвлөлтийн чиг хандлагт одоо эрс өөрчлөлт гарцсан байна. За энэ аль болохоор хотууд гэдэг маань орчин сувгчдын эрүүл аюулгүй нөхцөлийг хангах энэ зарчмаасаа гадна тогтвортой хөгжлийг хангасан ийм хотууд байх хэрэгтэй гэдэг зарчим их яригддаг болсон л доо. Тогтвортой хөгжлийн зарчим гэдэг бол үндсэндээ хот хамгийн бага зардалтай одоо юу гэдгийг байгаль экологт үзүүлэх нөлөө хамгийн боломжтой бага түвшинд байх энэ зарчим гол үндэс суурь нь болж ингэж явж байгаа. Тийм учраас хотуудын төлөвлөлтөнд за энд хэрэгждэг инженерийн шийдлүүдийн хувьд барилга байгууламж хэрэгжилж байгаа техник технологийн хувьд тэр үтхий хэл архитекторуудын ажлыг үнэлдэг үнэлгээний төртөл дандаа ийм тулгуур үзүүлэлтүүдийг авч үздэг болсон. Миний юмны бид хаана байна? За бид бол өнөөдөр элен талангу хэлэхэд эндээс хол байна. Зүгээр өнөөдөр бид нар их олон толгойн өвчнтэй энэ асуудлыг шийдэх гал унтраах тийм л арга хэмжээнд л зурлалдаал явж байна л да өнөөдөр бол. Тэгвэл хүссэн хүсээгүй бид энэ зүйлийг анхаарч энэ рүү анхаарах л одоо ийм л цаг үерч байна. Та энэ Солонгосын, Японы архитекторын холбоонууд тэгээд эвлэлүүдтэй холбоотой тэд нарыг бас хүндэт гişүү юм байл. Улаанбаатар хотод та хотын хөгжлийн асуудлаар тодорхой яаманд ажиллаж байсан. Тэр үеийн энэ бүхнийг одоо ингээд ийм боллоо шүү, инглиш шүү гэж хана юу хийхгүй орчихсан юм бэ та? Юу бодож байна? Яагаад бид ийм байдалд орчих вэ? Тэгэхээр зэрэг энд хамгийн гол алдаа юу гэхээр нэгдүгээрт бид нар 90-ад оны гэхээр бол үндсэндээ улс орны өөрчлөлт байгуулалт гэж нилээн тийм одоо учраа болохгүй юм нэг үе өнгөрсөн. Дараа нь хуулийн хүрээнд бид нэр цоошин тийм одоо орчныг бүрдүүлнэ гэдэг нэрийн дор хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль гэдэг хуулиуд гаргаад. Тэгэхээр тэр хуулиараа бол үндсэндээ хотын одоо бие даасан статусыг илүү одоо хангасан ийм хуулиуд хийнэ гэдэг ийм зарчмаар бид нар явцсан. Гэхдээ энэ бол зөв алхам байсна гэвэл байсан. Гэхдээ энэ мань нөгөө талаас одоо яг аваад үзвэр яг сайн өөрийг чинь тавьж байгаа асуудал байхгүй. Уу эн чин хариуцдаг юм нь хаана байсан те? Төр засаг нь хаа байсан гэдэг асуудал ингээд өөрөө ирэхгүй босч ирж байгаа юм уу? Захиргаа талдаа бие даасан гэсэн. Тэгэхээр бие даасан гэдэг утга нь бол уулын зөв утгаараа бол яг иргэдийн өөрийнх нь ирэх ашиг. Иргэдийн оролцоо гэдэг утгаараа бие даана гэдэг бол хамгийн зөв утга. Гэтэл харамсалтай нь энэ утгаараа биш. Улс төрийн хүчний илүү эрх мэдэлд очсон тиймэрхүү статустай болчихж байгаа байхгүй. Тэгээд тэр үед би яамд ажилладаг байхад яамнаас хотын төлөвлөлттэй холбоотой, газар олголттой холбоотой асуудлыг ингээ ярихаар хуулиараа тэр оролцоо нь хязгаарлагдсан. Тийм л орчинд л байсан л да. Тэгээд хараа хотын төлөвлөлт гэж urban planning гэж ярьж байна.
Энэ хотын төлөвлөгөө ер нь тодорхой зорилго байхгүй. Тийм ер нь манай хотын төлөвлөгөө ямар төлөвлөгөө байдгийг хаа байдгийг тэр гол зорилго нь юу байд юм бол. Тэгэхээр төлөвлөлт гэдэг үг маань өөрөө юу юм бэ гэхээр төлөвлөлт бол арга хэрэгсэл байхгүй. Төлөвлөлт бол бодлого биш. Тэгэхээр төлөвлөлт гэдэг маань одоо бид нар төлөвлөлт гэж их ярих дуртай мөртлөө тэрнийхээ жинхэнэ зориулт утгыг ойлгохгүй байна. Тэгэхээр төлөвлөлт гэдэг юу байх ёстой вэ гэхээр тодорхой зорилго тэр зорилгыг хэрэгжүүлэхийн тулд яаж хэрэгжүүлэх вэ гэдэг арга замыг зааж өгсөн тэр хэрэгсэл бол төлөвлөлт байхгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр төлөвлөлтийг зорилго бодлогоос нь тусад нь ойлгоод ингээд хийгээд хахад тэр төлөвлөлт чинь тийм нэг ерөнхий юм шиг нэг талаас урсгалаараа юм шиг эмэлэн болчиход байгаа хэвгүй. Тэгэхээр төлөвлөлт гэдэг бол яг бид нар хуучин тогтолцооны үед төлөвлөлт гэдэг ямыг их ерөнхий зорилготой их удаан хугацаанд ингэж явдаг байсан шүү дээ. Тэгэхээр хотын төлөвлөлт бол сүүлийн үед их богино хугацаанд маш тодорхой зорилтуудыг хэрэгжүүлэхэд ийм чиглэлсэн ийм үйл ажиллагаа болж хувирсан. Яг би энэ үзэгч тодорхой бас тодорхой ойлголт өгье гэж бодоод хэд хэдэн материал бэлдэж ирсэн юм л да. Би Токио хотын шинэ ерөнхийлөгөөний одоо зорилтуудыг танилцуулчихлаа. Энд ерөөсөө Токио хотын шинчлэх 10 жилийн төлөвлөгөө гэж байна. Энэ 10 жилийн төлөвлөгөө ерөөсөө 8 зорилттой. Энэ 8 зорилтыг ингээд бүр тодорхой 1 2 3 4 5 6 гэдэг ингээд дараалал бичсэн. Тэгэхээр энд бол маш тодорхой зорилтууд байна. Тэгээ Токио хотыг байгаль экологийн хувьд хамгийн сайхан хот болох гэдэг. Энэ бол тунх гэл биш шүү дээ. За дээр нь замын сүлжээг сайжруулах. Тэгээ энд Токио хотын хувьд бол мэдээж хамгийн толгой өвтгсөн асуудал бол байгалийн гамшиг асуудал шүү дээ. Энд иргэдийг яаж хамгийн бага хохиролтой байлгах вэ гэдэг энэ асуудлын аягүй том зорилт болж байна. А тэгээд энд бол биднэрт магадгүй их тийм хийсүр юм шиг тийм зорилтууд хүртэл байгаа хэрэг. Жишээлбэл Токио хот бол насныхаа бүтцийн хувьд ахмад улсууд их байдаг. Энийг бол нэг бүр зорилт болгоод заацсан. Токио хот ахмад оршин суугчдын хувьд хамгийн тааламжтай энэ орчныг бүрдүүлэх хэрэгтэй. За дээр нь энд бид нар яг хот гэдэг ямыг яг олон улсад мөрдөгдөг журмаараа хот бол нэг хүний эрх ашиг нийт орчин суугчдын эрх ашигаас хязгаарлагддаг юм орчин шүү дээ, тийм ээ. За дээр нь айгуу том хот байгуулалтын зарчим байдгийг. Энэ non exclusiveness гэж. Тэгэхээр хотод орчин сууж байгаа хэн бугай ч гэсэн хотын асуудлын гадна байхгүй. Тэгэхээр тэр хүн энэний төлөө үүрэг хүлээж байгаа, хариуцлага хүлээж байгаа болон оролцсон байх. Хүн болгон оролцсон байх хэвээр. Тэгш оролцоо байх хэвээр тэр үтгэл. За гэрийн хороолын асуудал гэдээ биднэрт ямар хамаатай ингэж хандах ёсгүй байхгүй. Гэтэ энийн тэгшилтэг тэр хэлбэр нь юу гэхээр хүний ухамсар биш. Эдийн засгийн хөшүүр байдаг. А тэгэхэд Токиод бол энэ Токиогийн энэ ерөнхий ерөнхийлөгөө 8 зал дотор нэг их сонин утга байгаа юм. Энэ 7 дахь энэ зал. Энэ 7 дахь энэ зал. Create social a society where motivated individuals can pursue their ambitions. Тэгэхээр энэ дээр бол яг сайн энэ утгыг за хотын хөгжилд өөрөө хувь нэмэр оруулъя гэсэн шин юм хий гэсэн шинээр сайхан орчин бүрдүүлье гэсэн тэр хувь хүмүүсийн болон байгууллага компани санаачлагыг хот маш сайн дэмждэг орчин байх хэрэгтэй байхгүй. Жишээлбэл энэ том жишээ гэхэд одоо том хотуудад бидний сайн мэдх Сеул хотод Samsung гэдэг групп орчин үеийн урлагийн том музей барьсан. Тэр бол архитектурын шийдлийн хувьд тэгээд тэр өөр музейнийх нь тэр одоо чанарын хувьд бол дэлхийн хэмжээний музей л байхгүй. Тэгэхээр мэдээж энийг хот энэ болгоныг заавал барих гэдэг шаардлагагүй байхгүй. Тэр хүмүүсийн энэ ирмэлцлийг ийм нөхцөлийг хот өөрөө хангаж яаж ийм санаачлал бий болно шүү дээ. Одоо би ганц жишээ мэдэн л дээ. Жишээлбэл манай томоохон группийн нэг мак групп дэлхийн хэмжээний зочдод барих гал үндсэндээ яаж зовж байгааг би сайн мэднэ л те. Би яг хөө тэд нартай ойр харилцаатай байдгийн хувьд дэлхийн хэмжээний барилга гарахаар бүх нөгөө зөвшөөрөл авдаг, нөгөө бүх санкцууд нь бүгдийг нь уяад нөгөө олон улсын хэмжээнд байгуулсан гэрээ хэлцлүүд нь бүгд дандаа нөгөө цаг хугацаатай, их өндөр торгуультай. Тэгээ нөгөө хүний санаачлалт гаргасан хүмүүс маань өөрөө явж явж хохирч болох хэрэгтэй байна. Тэгээ саяны таны ярьсан ийм хэмжээ. За Токио хот болтолчуд юу вэ? Гэхдээ энэ чиглэл руугаа бид нэг жоохон 1 2 алхам урагшаага явхад бидэнд хамгийн
том саад болж байгаа юм юу вэ? Тэгэхээр би бол одоо юу гэдгийг хотын шинэ удирдлагын энэ ажил эхэлж байгаатай холбогдоод өөрөөр хэлбэл Батгуул даргын энэ хийж байгаа ажил хийх гэж байгаа ажлын талаар өгч байгаа ярилцлага энэ үйл явдлыг бол би бол маш их анхааралтай ажиглаж байгаа. Ягаад гэхээр би энэ хотын угуул гэх нэгдүгээр. Хоёрдугаарт би өөрөө мэрэгжлийн хүн учраас зүгээр жирэг ир гэдэг бодвол тэр хэлж байгаа юм нэг ярьж байгаа юм хийж байгаа юм дандаа нэг мэрэгжлийн ха талаас үнэлэх гээд байдаг байхгүй. Магадгүй энэ хэтэрхий одоо шүүмжлэлтэй хандчихж магадгүй. Яаж үнэлж байна одоо хийгээд хэлж байгаа. Тэгэхээр одоо хэрэгжилж байгаа одоо жишээлбэл тээврийн ачаал замын ачаалыг бууруулах гэсэн ийм одоо зохицуулт. Би энийг бол зохицуулт гэж нэрлэж байгаа л да. Ийм арга хэмжээ авчихсан байна л да. Тэгэхээр нэгэнт бий болцсон энэ хүндрэлтэй асуудлыг багны хугацаанд шийдэхэд ийм зохицуулт хийж болно хоо. Энийг бол би үгүйсэх байна. А бусад орнд бол ийм багны хугацаанд ийм зохицуултыг хийдэг. Гэхдээ энэ бол байнгын ийм шийдэл байж болохгүй. Энэ их олон талаас байж болохгүй. За 2 сар хийн гэж байгаа тийм. За яг хөө тийм. Энэ богн байх тусмаа сайн. Энийг иргэд дэмжиж байгаагийн цаана юу гэсэн утга байна гэхээр өнөөдөр Улаанбаатар хотын энэ нөхцөл байдал бол энд авч орсон сууж байгаа хүмүүсүүдэд бүр төсвөрлөхөөс хүнд ийм нөхцөл байдлыг тулгацсан байна гэсэн үг шүү дээ. Тэгэл тэрийг олсууд их тийм итгэл өгөж хүлээж авч энийг одоо хэрэгжүүлэхин төлөө зүтгэж байгаа нь. Гэхдээ хотыг ингээд үнэлэхэд бол энэ зохицуулт хийснээр нь үнэлж болохгүй шүү дээ. Хотыг бол энэ хот ийм зохицуултгүйгээр энд оршин сууж байгаа хүмүүсийн тэр сайхан амьдрах, эрүүл амьдрах, аюулгүй амьдрах нөхцөлийг яаж хангах вэ гэдгийг бид нэр хотыг дүнхэж тааж шүү дээ. Тэгэхээр би зүгээр хотод ингэж шийдэх зохицуулах өчнөө асуудал байгаа, тийм ээ. Одоо нэгэнт өвлөгдөж ирсэн энэ хотын маань өнөөдрийн байдал ийм л болчиход байна л да. Тэгэхээр зэрэг хот бол эхний ээлжинд ийм асуудлаа шийдэхин зэрэгцээ энд бид нар 4 жил гэдэг бол их баг нөхцөө. Тэгэхээр энэ 4 жилд бид нар хотыг цааш нь зөв хөгжүүлэх яг тэр зөв голдрог зөв суурийг л энэ 4 жил бид нар тавихын тулд хичээх ёстой гэж би тэгэж үзээд байгаа. Одоо энэ гэр хороололын гэр хороолч одоо хот биш шүү дээ. Аа. Энэ хийсхийг юуны юм хот ч болох тий айл өрөх болгоо нэг усанд орох тийм ээ. Нойлонд гэртээ байхад наад захын нэг хэрэгцээ хангамжийг одоо Батгуул дарга юу ярьж байгаа гэхээр бид бүтэл татаад үе цаашаа очирвал гэж хэлж байна. Тэрийг та юу гэж үзэж байна? Ингээ хот гэдэг маань өөр юу гэдгийг урсгалаар явдаг тэр орчин биш л дээ. Тэгэхээр хотыг бол бүх орсон сүгч нийлд барьдаг гэдэг үг байдаг. Хот бол ганц дарга ажил биш. Ганц дарга ажил биш. Ганц мэрэгжлийн улсуудын ажил биш. Энд орсон сууж байгаа хүн болгоны бүтээл. Бидний орон гэр учраас. Тийм. Энэ бидний орчин, бидний ирээдүйн хүүхдийн амьдрах орчин учраас. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар энэ иргэдийн оролцоо гэдэг ямыг хотын хөгжлийн асуудлаар тулхур хүчин зүйл болгож авч үзэх хэрэгтэй. За харамсалтай нь энэ асуудал бол одоо хүртэл ерөөсөө энэ төвшөнд авч үзэгдээгүй. Зүгээр нэг жижиг юм нэг хөдөлгөөн нэг имэйл юм байгаа шүү дээ. Бид нар нэг юу гэдэг нэг орон сууцны нөхцөлийг сайжруулах нэг дулаан байшин, сүрлэн байшин ч юм уу төслийн хэмжээнд явж байгаа тийм ажил. Тэгэхээр иргэдийн оролцоо гэдэг юм бол иргэдэг уриалал бүтчихдэг зүйл бас биш. Тэгэхээр энд итгэл үнэмшил гэдэг юм хамгийн чухал шүү дээ. Тэгэхээр итгэл үнэмшил төрүүлэхин тулд төрүүний миний яриад байгаа хотын захиргааны зүгээс тавьж байгаа зорилт маань маш тодорхой байх хэрэгтэй байхгүй. Хүмүүс тэрийг үнэлж болох үйц тийм ээ химжиж болох үйц тодорхой зорилтууд. Ерөнхийн юм яриад байвал хүнд итгэл үнэмшил төрүүлэхгүй байхгүй. Тэгэхээр нэгдүгээрт юм. Хоёрдугаарт за гэрийн хороолыг барьлагжуулна гэдэг ерөнхийн юм ярихаас илүү яаж энийг барьлагжуулах юм те тэр бүх ажлын дарааллыг маш тодорхой бид нар авч үзэх хэрэгтэй байна. Жишээлбэл за жишээлбэл өнөөдөр мэдээж инженерийн хангамжийн асуудал гэж бид нар ярьж байна. Юуны инженерийн хангамжийн асуудал гэж байна. За тэгэхээр ингээл гэрийн хороол орон сусчих юм гээл бодъё л да хэдвэл. Гэтэл гэрийн хороол гэдэг юм чинь хотын нэг хэсэг байх хэрэгтэй байхгүй юу? Аль ч утгаараа. Өөрөөр хэлбэл бид нар гэрийн хороолыг Улаанбаатар хотын нэг хэсэг болгоно гэдэг маань юу гэсэн үг хэрэг? Гэрийн хороололт Улаанбаатар хотын зарим төвийн үр гүйцэтгэдэг функц шилжих хэрэгтэй. Тэнд байх хста сургууль үйлчилгээ те энэ бүх юмнууд яг хотын төвшингийн тэм үйлчилгээ тэнд байгуулагдах хэрэгтэй. Тэнд нэтрийн тээврийн үйлчилгээний хувьд за үйлчилгээ хангамжийн хувьд тэгээд нөгөө эмлег бүх энэ үйлчилгээний хувьд яг хотын бусад нөхцөлтэй л адилхан тэм л төвшинг бид нар бий болох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр эн чинь бол цогц асуудал болчихж байгаа байхгүй. Тэрнээс биш зүгээр их том дид бүтцийг холбох асуудал байна. Том дид бүтц. Тэгвэл дид бүтц төдий битгий хэл энд бүр их том төлөвлөлтийн асуудал явж байгаа байхгүй. Ингэж яж энэ маань жинхэнэ утгаараа
Улаанбаатар хотын нэг хэсэг болно шүү дээ. Тэгэхгүй зүгээр бид нар юу гэдэг юм баг дунд хорлохтой хэсгийг барьлахжуулаад орхино гэдэг энэ шийдлүүд бол ер нь олон оронд их амжилт өгөөгүй л дээ. Ягаад гэвэл бид нар нийгмийн тодорхой хэсгийг ялгуурлчихж байгаа байхгүй. Энд бол баг дунд хэсэгтээ улсууд амьдрдаг. Бараг тэрэнд нь таарсан хямд гэдэг юм уу? Одоо муу чанарын өөр төвшингийн үйлчлэгээтэй юм шиг ингэж хэлдэг байхгүй. Хэлж штэ та гэр хороо бол хүмүүсийн орлого энэ бүхнээ тооцсон иж бүрэн бодсон хүн болгоныг оролцуулсан юм амьд ийм хөдөлгөөнүүд явагдах хэвээр гэж хэлж байна тийм. Тэрнээсээ гадна энэ бол ерөөсөө Улаанбаатар хотын нэг хэсэг гэдэг тэр функцийг нь за бий болгох хэрэгтэй байна. Тэр тэгэхээр чи төрийн ямарваа нэгэн зарим функцийг тодорхой байгууллагуудад гэр хорооны дунд барих нь зүг байх нь. Гэхдээ тэгэхээр Улаанбаатар хот гэдэг маань заавал жишээлбэл нэг заавал бүх хэсэгт засаг захиргааны байшин байна гэсэн үг шүү дээ. Хот гэдэг бол ерөнхийдөө тэр тусмаа манайх бол том хот биш байхгүй юу үндсэндээ. Өнөөдөр хотуудын хүмүүс маань 10 сая тэрнээс дээшгээл яригдж шүү дээ. Өнөөдөр үндсэндээ том хотууд мега хотууд гэж яригддаг. Тэр үнцээ харьцуулахад бол манайх жижиг хот. Тийм. Жижиг хотод бол аль болохоор тодорхой ийм зориултын өгсөл байх хэрэгтэй. Өнөөдөр бол манайд үндсэндээ холилдчихлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг төв захиргааны хэсэг. За дээр нь нэг сургууль соёл үйлчилгээний хэсэг. Тэгэхээр ер нь хүний үйлчилгээ хангамж гэдэг бол хэд хэдэн төвшөнд заавал ялгаж яадаг л да. Жишээлбэл өдөр тутмын үйлчилгээ гэж байна. За хүн 7 хоногт авдаг нэг үйлчилгээ бий те. Сарда авдаг, жилдээ авдаг үйлчилгээнүүд байгаа шүү дээ. Тэр төвшингийнхэн үйлчилгээнүүдийг бид нар зөв зохицуул, зөв байрлуулж өгнө гэдэг маань. Нэгдүгээр хүний цаг хэмнэх. Дээр нь одоо бидний замын бөглөг шийдэх бас нэг асуудал чинь байхгүй. Ерөөсөө хүний үйлчлэгээ хангамжийг яг тэр хэрэгжилж байгаа хэрэгцээнийхэн төвшингөөр л зөв бид нар хуваарлж байх болох хэрэгтэй. Энэ маань айгүй чухал. Одоо жишээлбэл Улаанбаатарт юу гэдгийг ёслол болоход бүх хүн Сүхбаатарын талбай дээр нь тийм ээ. Аа спортын нэг арга хэмжээ болоход бүх хүн стадион руу очино тийм ээ. Эсвэл спортын ор дээр нь. Аа зах руу очиход бүх хүн нарант тулд очино тийм ээ. Тэгэхээр бүх хөдөлгөөнийг ингээл бид нэг газар руу бөөгнөрлөн гэдэг маань сая нөгөө бидтрийн тулгараад байгаа энэ бэрхшээлийн бас л нэг шалтгаан байхгүй. Зарим хотууд ч үндэсний баярын орын орёноор тэмдэглэждэг юм байна. Тий, жишээлбэл миний одоо сурж ирсэн Голландод 4 сарын 30-нд Татан хааны төрсөн өдөр гэж тэмдэглэдэг. Тэр өдөр яад гэхээр бүх хотын том талбайнууд бүх хэрэгтэй чөлөөтэй ийм талбай болж хөрдөг. Тэр үеэр хүмүүс дуртай юмаа зарж болно. Дуртай авиас чадвараа үзүүлж болно. Тэгээ тэр үеэр явхад их гоё л да. Зарим хүн нэг хуучин номнуудаа авчраа тавьдсан, хуучин пензнуудаа авчраа тавьдсан. Зарим хүн өөрийнхөө хэмжээнд салгаач хамаагүй гитаардаа дуудуулаад энд дэ нэг юм малгай тавьдсан тий. Тэр бол тэр хотын ийм уур амьсгалыг тийм хүний төвшөнд айгүй сайхан тийм нэг ойрхон байх. Хүнд ойрхон намайг тойрсон. Тийм аргыг тойрсон биш тий. Тэр чинь хатан хааны төрсөн өдөр шүү дээ. Тэр өдрийг бол тэгэд тэмдэглэдэг боломжтой байхгүй. Та бүхэн за хотын тухайн сайн таны ярьсан ийм гол гол онцлог ийм одоо ийм чертай юм одоо онцлогуд нь байх хэрэгтэй гэж. Түрүү таны ярьж исэн хүүхд төр нэг айх төрөө сонсогдлоо да. Та нэг ингэж хэлж шүү дээ. Тэр одоо хотын тэр хүнд их ойрхон байхын тэр дэлхийн хэмжээнд хэцүү болцноо. Ядаж нэг хэрэв гай дотгоор амьд гамшиг тохиолдох юм бол хүмүүсийг гаргаад хүмүүсийг нь гаргацдаг юм бол яа гэж түр дээр Токиод тийм ярьж шүү дээ. Тэр шивээ одоо намуу юм одоо гэхдээ одоо ингэж ороо нэг юм боллоо гэж бодоход Улаанбаатараас гарыг гэвэл ин чи зүүн тишээ гарыг гээд баян зүрхийн гүрэн дээр нэг 3 жилийн өмнө эвдрээд явда бид нар чи. Тийм ээ. Тэгэхээр гарах гэдэг бол өшөө дараа нь яг энэ байгалийн аялаас хамгаалах энэ арга хэмжээний гарна гэдэг бол нилээн дараагийн арга хэмжээ байхгүй юу? Энэ чинь гинт ирдэг, аюул нь гинт учрддаг юм зүйл шүү дээ. Тэгэхээр яг би энэ дээр нэг тодорхой жишээ хэрэг. Токио хотод саяхан Токио хотын шинжлэлийн 10 жилийн ерх хөдөлгөөний нэг зарчим бол байгалийн гамшигаас хотын орчин сууцыг хамгаалах гэдэг асуудал. Урдсан сэргийлэх гэдэг үг байхгүй болсон. За. Ягаад тэгэхээр одоогийн энэ байгалийн гамшигын цар хүрээ энэ хот сорон газарт хүн их бөөгнөрч амьдрахтай холбогдоод энэ бол одоо урдсан сэргийлж урдсан сэргийлэх бараг боломж байхгүй болсон. Тэгэхээр чухал яах вэ? Одоо болов яаж хамгийн бага хохиролтой тулах вэ гэдэг асуулт хамгийн чухал асуулт. Тэгэхээр Токио хотын жишээн дээр энэ хамгийн хэлбэр аргаар энэ шийдсэн байгаа. Энэ их сайн үзүүлдэг. Тий. Жишээлбэл бид нар ч нэг юм шийдэх гээд айгүй их тийм нөхсөр хөрөн мөнгө шаардсан айгүй тийм л хүрээнд яриад байдаг шүү дээ. Энэ юу байв нэхэр энэ Токио хотыг газар хөдлөөс хамгаалах ерөнхийс бодлогын гол шийдэл. Энэ цагаанууд нь юу гэхээр
Газар хөдлөл хүн яадгүй. Байга барилга ашигласаа дөрвж гарддаг. Хамгийн ихэнд хийдэг зүйл тэр. Тэгэхээр энэ дөрвж гарддаг энэ толгоонуудыг тэнгэрийн доор л очих хэрэгтэй. Бүгдийн энэ жижиг цагаан цэгүүд үзүүлсэн байна. Энэ юуны хажууд байдгүй гэхээр гол дуу, сургууль, цэцэрлэг, хүн олноороо цугладаг тийм газруудын хажууд байдаг задхат толгоонууд. Тэр бол одоо бол яг ашиглалт нь бол эн чин нэг сумаар хоёр туурлаа бодож байгаа хэрэг байхгүй. Нэгдүгээр хотын ногоожуултын талбайг хэсгэж байгаа. Энэ одоо яг тэр зориулсан талбайг яг өнөөдөр зүгээр ашиглаж байгаа байдлын юм байхгүй. Цэцэрлэгийн ажиудах сайн яг хүүхдүүд тоглох талбай. Тий, энэ орионы улсууд цуглах газар. За. Тэгэхээр энд бол Японд сургалтаа тэгээд яаж хийдэг вөхөр? Ухаан орж байгаа хүүхдээс эхлээл хөгшин хүн хүртэл би хаана очихоо мэддэг. Би энэ газар хөдлөхөд эндээсээ гараад би хаана очих юм бэ? Энэ л хамгийн чухал сургалт байхгүй. Тэр нэг манай Монголд чинь Улаанбаатар хотын бүх сургуулиуд хажуудаа бин тэмрийн талбайтай байлаа шүү дээ. Тэгсэн хуучин бид нар тэмэл байсан. Одоо бүгдээрэнгийн нөгөө захирлууд нь хувилдаа зараа дууслаа. Тэгэхээр одоо яг энэ саяын яг ярьж байгаа газар хөдлөлийн гамшиг гэдэг бол Улаанбаатарт хотод нүүрлж болцсохгүй гамшиг шүү дээ. Ягаад гэвэл бичвэртэй бүсгэ. Тоныхоо яг энэ бүтсээр өнөөдөр Улаанбаатар хот газар хөдлөлийн 8 баалын бүсэд байна шүү дээ. Хуучин Улаанбаатар хотыг бас 7-8 гээл ангилдаг байсан. Одоо нийтдээ 8 баалын бүсэнд л гэж тооцож байна шүү дээ. Тэр чи риск их байгаа байхгүй. Тэгэхээр энд бол бид нар бэлэнбэл байх хэрэгтэй шүү дээ. За тэгээ энэ дээр бас нэг шийдэл байгаа. Энэ ногоон ийм бүсүүд байгаа биз? Энэ дээр. Энэ бол юу гэхээр газар хөдлөлийн бас нэг гамшиг бол төмрийн аюулгүй гал төмөр. Нөгөө барилга байгуулалтын цахилгаан тэгээл бүх юм газ, мааз энэ юмнаас болоод. Тэгэхээр энэ гарсан галыг хотын бусад дүүргэрүүд рүү хамгаалах энэ зурсуудгийн ногоон зурсаар ингэ шийдэгдсэн. А таны хэлж байгаа тэр одоо Токио хотод байгаа тэр өтгөн ой энэ төр чинь бол нэг талаасаа уур амьсгал агаар сайхан болгож байгаа боловч нөгөө талаасаа олон хүнтэй газрыг тусгаарлаж байгаа хамгаалалтын галаас хамгаалч хамгаалтын зурсуудад хувааж байгаа хөвөрлт байхгүй. За ягаад шатад үгүй юм. Тэгэхээр энэ бас дахиад яг хоёр зорилттой. Сая энэ Токио хотод чинь нэг ерөнхийдлөгөөний нэг зарчим нөгөө дэлхийн хэмжээний үлгэр жишээ ногоон хот болгоно гэдэг зорилготой шүү дээ. Тэрийг шийдэхдээ л бас зорилготой шийдэж байгаа байхгүй. Энэ Токио хотын зөвхөн нэг гудамжийн жишээ. За энэ Токио хот ингээд уламжлаараа нэг ийм л хот байдаг л да. Цахилгааны дандаа ирдэгүүрээ явцсан тий. Тэрийг шинчлээд яг энэ төлөвтийн дагуу ногоожуулж байгаа энэ нөгөө зургийн ертөнцийн. Тэгэхээр энд сонгож байгаа уран бүлийн хүртэл сайн уран бүл байд юм байна. Наа дээгүүрний авсан тэр Токиогийн тэр нөгөө баахан утсуудаа доогуур нь бүгдийн доогуур нь хийгээ. Тэгээ оронд нь ийм тэгээд энэ хамгаалтын зурс буюу ийм ногоон ийм бүсүүдийг байгуулсан. Тэгэхээр энэ бүсд энэ ногоон модыг тарихтаа хүртэл манай нөгөө нэг компаничлж нэг мод тарьдаг шүү дээ. Тийм ээ тэр юм шиг биш. Энд тарьж байгаа урангуулын сортыг сонгож байгаа байхгүй. Тэр хотод байгаа задгай талбай ой гэдэг бол давхар давхар их олон давхар давхар олон үүрэгтэй. За тэгээд за энэтэй холбоотойгоор хуулиа тэр газар хөдлөлтийн тухай ярьж байгаа. Монголчууд Улаанбаатарт байгаа хүмүүс зарим хүмүүс одоо манай байшин төд хүртэл баал төвчдөг юм гинлээ. Одоо шинэ барьж байгаа энэ одоо төвчихгүй байх. Энийг хин шалгаж байгаа энэ тэр гээд улс оронт чиний чинь байшин болгон дээр өөрийнх нь паспорт нь гэж байж болдог юм уу? Заавал байдаг. Хаа байгаа юм? Хин дээр байгаа юм. Энэ асуудал бол анх Мянцсүрэнган засгийн газрын үед энэ асуудал сөхө тавигдаад ингээд бүр засгийн газар санхүүжүүлээд Улаанбаатар хотын барилгуудыг паспортчлах үйл ажиллагаа эхэлсэн юм байна. Өө за. Тэгээд энэ ажил явж исэн чинь яг хөөд манайх чинь нэг дараагийн засгийн газар гарч ирэхдээ цоошин нэр бүх юм эхэлдэг боломжтой. Тэгээ энэ ажил орхигдсон. А тэгээд төрүүний жилээс дахиад инх олд шадар сайд толгойлоод энэ ажил бас нэлээ явж исэн. Тэгэхээр одоо энэ ажлыг бид нэр үргэлжлүүлж бүх барилгатай хийх хэрэгтэй. Тэр ихтэй шинээр барьж байгаа бүх барилгуудад яг энэ паспортчлалт хийгдчихсэн байх. Тэр нь орж байгаа хүн болго үзсэн байх ёстой. Тэр чинь яг л эргэн дөгж байгаа мэдээлэл шүү дээ. Чиний энэ орж байгаа байшин, амьдарч байгаа байшин өнөөдөр газар хөдлөлийн ямар нөхцөлт байна вэ? Тэр барьсан хүн биш. Өөр газараас хөндлөнгөөс нь ир шалгаа тим байна гэж хэлэх нь дээ. Яг тийм. Тэгэхээр тэр барилгын чинь үндсэн дээ. Тэнд орох уу орохгүй гэдэг шийдлийг эргэн зөв гарах хэрэгтэй байхгүй юу? Тэрний хараа одоо сүүлийн үед одоо миний анзаарсан зүйл бол ингээд нэг хуучин нөгөө зүгээр цемент асгачдаг байсан чи одоо нэг харваад л нэг хуртнаар их юм хаан чамаагүй харваад асгачиж шít. За тэр бол бас нэг дэвшил л дээ. Гэтэл тэрийг харсан нэг хүн ингэж хэлэх юм. Угүй танаа Улаанбаатар хотод ингээд цементийг ингээд асгаад байх конкрит асгаад байх. Тэр чи өөрө шингэн.
Дээд шингэн ч ингээд урсаа шингэн доошоо орд юм аа. Лондон жишээбэл 2 цаг хэдэн метр хүртэл гинэ үү асгачаад хэд тодорхой төвшөнд цементийн найрлагаас хамаарат. Тэгээ ахиж дээрээс нь 2 цагийн туршид асгадггүй журам байдаг гинэ. Тэгээ тэрийг тэр журмынх нь процессыг шалгадаг хүн байдаг. Тэр байдлаар тэр маань хүн бичлэг хийгээд авчсан байна л да. Тэгэр шинэ юм тэр хүний ярьж байгаа юм цүл хийсэн. Дараа нь цүл хийсэн нэг юм яваад ахна шүү дээ. Энэ барилгынхан тэр үнэхээр аюулгүй байдлын юм нөлөөлөх үгүй шээ бил. За үнэнээ хэлэхэд бол юу гэдгийг хуучин чинь бид нар бараг л элсэ шигшээд талбай дээр цементтэй хууч сайхан шүү. Олоол тий. Ингээл бетоноо цутгадаг байлаа шүү дээ. Тэрийг бодвол энэ дэвшил. Өөрөөр хэлбэл цанасаа үйлдвэрлээд таваар ингэж ярддаг үйлдвэрийн тодорхой яг зориултын марканд зориулж үйлдвэрсэн бетоныг хчраад бид нар хийж байгаа байхгүй. Гэхдээ яг сая ярддаг дээр энэ дээр ч гэсэн бид нар тодорхой стандартлал мөрдөх хэрэгтэй. Байх хэвээр тэр шаардлага юм их хатуу мөрдөх хэрэгтэй байхгүй. Гэхдээ энэ хяналтыг тавьдаг юм гэж байхгүй шүү дээ бид нарт. Бид нар чинь дандаа хойноосны хяналт тавьдаг л болсод байхгүй. Тэгээд ич хүний амнастай холбоотой юм яриад их. Одоо би нөгөө бүгд тантай нөгөө тодор нугаа нөгөө галын системийг ана гал командынхан тий аль дахур тяаж асаах унтраах хүмүүс орон сууцны шинэ орохтой тэрийг мэдэж ийн үгүй юу гараа үсгэ зурж ойлгосноо үгүй юу гал гаруул яах юм шивэ тэр зарим зарим манай юу чи юм нэг нөгөөгөөс хамгаалсан том оо том том төмөр хаалгатай тэр тийм байшингууд байл шүү тий тэр чи яг нормоор байдаг галын тусгай тийм гал нэг хэсгээс барилгын нэг хэсгээс нөгөөт рүү дамжуулдаг тийм зорилттой хаалтууд л та тэрний тусга яг галаа барих норматив хугацаатай. Тийм зорилт хэл хийдэг зүйл байхгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр хэлэн далангуй хэлэхэд энэ нарийн юм руугаа орохтой мантал байна шүү дээ өнөөдөр. Зүгээр жирийн явж байгаа энгийн юм дээр бид нар бүрэн хяналт тавьж чадахгүй л байгаа байхгүй. Бид why. Тэгэхээр бид нар тогтолцоонд л байна шүү дээ. Өнөөдөр бид нар тогтолцоонд л байна байхгүй. Тогтолцоон тгээ яхан хараад байх юм уу? Яах юм? Аль болтын тогтолцоо гэдэг юм. Ерөнхийдөө миний хувьд ингэж боддог юм аа. Бүх юмыг захиргааталтын журмаар юм уу? Захиргааны ийм тогтолцоогоор хийхгүй л хүрхгүй шүү дээ. Яг ч хүрхгүй. Тэгэхээр иргэдийн оролцоо гэдэг юм чинь энэ дэр аягүй чухал үүрэг. Иргэн болон би сая нэг үүрэгтэй байх хэрэгтэй гэдэг юм чинь байхгүй. Иргэн болон өөрөө хянагч байх хэрэгтэй байхгүй. Гэхдээ энэ хяналтыг зөв тавихын тулд иргэдэд тодорхой мэдээлэл очдог байх хэрэгтэй. Мэдээлгүй иргэд чинь одоо юугаа чанах вэ? Тэгэхээр иргэдийн оролцоо гэдэг юм дэр хамгийн чухал юм мэдээлэл ээлт тод байдал. Энэ бол хамгийн чухал. Хамгийн наазахын жишээ. Одоо иргэд гэрийнхэн хажууд нэг өглөө хашаа барьчихдаг тий. Юу барих гэж байгааг нь мэддэггүй. Нөгөө барилга руу очихоор нэг хамгаалтынх нь хүн мэдэхгүй аа. Тэгэл ингээд байгаад. Энэ чинь бусад оронд хевсцсэн хамгийн энгийн зүйл шүү дээ. Эхлээд барилга барих гэж байгаа компани тэр хэсэгтээ заавал юу барих гэж байгаагаа зураг тайлбараа тавиад хідээс хідэн онд ашиглалтанд орох ингээд хажууд нь тэр үед хийл шоу өрөм жижиг шоу өрөм хийгээд тэр дотроо тэр орт сонирхож байгаа бүх улсуудад танилцуулгын ажил зохион байгуулдаг байхгүй юу? Энэ бол хууль. Тэгэхээр иргэд чинь нэгдүгээрт би миний гэрээ хажууд юу байгуулах гэж байгаа гэдгээ мэд хэрэгтэй биз дээ. Уг нь. Уг нь. Тэгэхээр одоо битүү одоо ч бүр модны болсон байна шүү дээ. Хуучныг сарааж өрдөгөөс одоо харагдахгүй тасархай юм хавтгай төмрөөр хашаа барьж байгаа 3 мэд 4 метр өндөр байна шин. Тэгэхээр зэрэг эн чинь бол юу гэсэн үг гэхээр нөгөө л нэг газрын зөв ус бодлонтой үйл ажиллагааны л шалтгаан баггүй. Тийм учраас тэрийг л нуух гэсэн л тийм байдал шүү дээ. Наа таны сайн тэр их ашлахын тэр зүй бус бодлянтай үйл ажиллагаа гэж хэлдэг үг чинь байшингийн үнийг асар өндөр болгоод тэгээ энэ одоо гэр хороолын дундаж баг орлоготой хүмүүс Монголд орон сууцнд орж чадахгүй. Улаанбаатарын хотын одоо энэ байшин барилгын үн чи одоо та тэр зүүн өмнө даац шиг том орон шиг болчлаа шүү. Тий яг бид нарт байга судалгаагаар одоо Улаанбаатар хотын 1 метр квадратын өртөг бол Малайзийн Куала-Лумпур хотын жишээнд хүрчээдээ шүү дээ бид нар чи. Тэгээ тэрний ихэнх нь одоо сайн тэр замбраагүй явдал газрын хахуу лавлагч нь ороод энэтэй холбоотой хүмүүс нь тэр газар баяжаад байдаг хин мэддэггүй. Юуны байшингийн үнэтэй болоод байдаг, улам үнэтэй болоод байдаг. Улам улам үнэтэй болоод байдаг маргааш шинж гэсэн. Тэгээ энийг та тэгээ за тэгээ энийх хаа хажуугаар за сайн байрлын үний тухай энийх хажуугаар чи одоо бид нар метро тавина гэж энэ сайн машины хяналт хязгаарлалт юм боллоо. Энэ тухай нэг тэгвэл тодорхой юм хотын өөрнийг улсын хотын жишээн дээр энийг шийдсэн тодорхой ямар юм байна. Тэгэхээр ерөнхийдөө газрын харилцаа гэдэг асуудал бол өмчийн харилцааны суурь шүү дээ үнэн хэлээд.
Бид нар ч одоо капиталист нийгэмд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр капиталист нийгмийн чинь үндсэн энэ нийгмийн харилцааны суурь нь өвчин шүү дээ, өвчин харилцаа. Тэгэхээр өнөөдөр яг энэ хотын зүү ус газар олголт гэдэг юм уу, энэ нэг булхатай үйл ажиллагаа гэдэг маань яг энэ өвчин энэ тогтолцоог сүргэлж байгаа гэдэг байхгүй юу гараа. Тэгэхээр өвч гэдэг юм чинь за бид нар нэг байшин хөдөлтөж явж өчигдөр Батуул дараа гарч ирэл л дээ. Газрын үнц нэгдэг чинь байрласаа хамаардаг юм гэдэг. Тэр үнэн, тэр зөв. Тэгэхээр хүн нэгдгээрт байршлаа бодно. Миний герт ажилд ойргуу те гарахад саадгүй явах уу. Хоёр дагарт хүн тэр барилгын чанарыг бодно, тийм ээ. За би чинь ямар чанартай байшинд орох гэж байна. За гурав дагарт хүн тэр байшингийн маань эргэн тойрон юу байгаа вэ гэж бодно. Өөрөөр хэлбэл ингээд цонхоор харахад байгаль харчдаг ч юм уу, хотын нэг сайхан хэсгийг харчдаг ч юм уу, тийм ээ. Тэр энэ бүх юм чинь тэр өмчийн үн байхгүй. Тэрнээс ганцхан барилга биш шүү дээ. Гэтэл нэг нөхөр хувилдаад юм уу ямар цогцолтгүй газараар газар аваад цонхыг хагаад барилга барьчин гэдэг чинь тэр хүний өмчөнд талдчих хэрэг байхгүй. Тэр хүний өмч тэр нөгөө үнц нь байхгүй болчих жоо. Ерөөсөө тэр чинь яг зүрлээд хэлбэл чиний өмчийг нэг нөхөр ороод төмөрдөөд юм уу ингээ хайцсан та яг л адилхан. Хор хохролд яг л тийм л. Миний байшингийн сонхоор урд уул харагддаг юм аа гээл үн хөргөө сууж байсан чи өмнө урд уул биш нэг улаан хан харуулаад тавьчихсан. Тэгэл тэр чинь яг л. Тэгэхээр бид нар бүр газрын энэ зохицуултгүй гэдэг юм уу, энэ булхатай үйл ажиллагаа гэдэг мань явж явж нийгмийн харилцааны гол суурийг өдөж байгаа хэрэг. Хараа Лондон хотод одоо хотынхоо тэр яг ингэдэм байл. Манай элчин сайдын ямар гэнгсэн байгаа тий. Тэр байшинг бол ямар ч асуур хийж болно. Гэхдээ хотоос заавал зөвшөөрөл авах. Тэр зөвшөөрөл дотор байгаа заалт нь гадна тал нь ямар байсан яг л тийм байх шээ. Гэж юм тийм үү? Тэгээ юу шиг ийм журам гараад энэ хот ч нэг ийм баймаар байна гэсэн ийм юм улсад гарахгүй бол одоо хуучин байшингуучин бүгдээр ингээл нураагаал дээр нь байшин бариад нь шээ. Нөгөө энэ хот ч нэг тийм нэг хятадын дундуур байгаа нэг 2 сая хүнтэй 13 сая хүнтэй хот ч гэл болчихлоо. Бахан шил цемент хийгээлээ, нэг шил цемент хийгээлээ. Нөгөө хуучин Монголын өөрийнх нь нөгөө нэг ийм нэг нэг штайхан дэ ялангуяа зэр хүмүүс нэг гоё сэтгэл түүх дурсамж байхаар та энэ тухай юу гэж бодлоо? Тэгэхээр хот гэдэг бол хот болгон өөрийн өрмөц төрхтэй байх хэрэгтэй. Аа. Энэ жишээл Улаанбаатар гэдэг энэ хотын гол утга нь энэ шүү дээ. Тэрнээс биш бус тоттой адилхан хот байгаад Улаанбаатар гэд нэрлээд энд нэрний өөрчлөлтөөс өөр юу ч байхгүй байхгүй. Үндсэндээ тийм болчих. Энэ өрмөц байдал гэдэг юунаас бий болдог гэхээр нэгдүгээрт эн үндэсний өөрийнх нь соёл уламжлал тийм ээ, ёс заншил тий. Дээр нь өв. Энэ бүх юм нь толгуурлаж бий болох хэрэгтэй байхгүй юу? Энэгээрээ энийг тэр хот маань илэрхийлжээж одоо Монголын хот, Монголын нийслэл Улаанбаатар гэдэг тэр төрхийг илэрхийлсэн шүү дээ. Энэ хамгийн чухал. Би одоо энэ дээр нэг юм жишээ үзүүлье да та нар. Жишээлбэл бидний сайн мэдэх Вашингтон хот. Одоо Вашингтон хотын Вашингтон шинэ чинь нөгөө Парис одоо энэ Капитолия те энэ яг л ийм л байгальтай юм те Пенсильвания гудамж. Тэгэхээр энэ Пенсильвания гудамж бол их өрмц гудамжтай. Энэ бүх тэгш хуваалтыг хөндлөн диагоналдад хуваатсан тэгээд Капитол руу орж ирдэг гол гудамж байхгүй. Тэгэхээр Вашингтон хотын яг энэ Вашингтоны төв хэсэг бол айгүй хатуу дөрөнтэй шүү дээ. Энд байх барилгын өндөр хязгаартай. Тэр харна. Нектарл хязгаартай. Аа. Гэтэл энэ дэр хоёр элчин сайдын барилгын асуудал яригдсан түүх байдгийн. Хоёр хөршин Канад, Мексик. Яг Пенсильвания гудамжны энэ толгой дээр энэ дээр. Тэгээд тэр хоёр элчин сайдын барилгын зург төсөл ороод ирсэн чинь энэ зарчмыг эвдэтсэн зург төсөл ороод ирэхгүй дээ. Яг бас элчин сайдын яам чинь тодорхой хэмжээнд өндөр нөгөө барьдаг юмнуудын зөрчицсэн. Тэгээд энэ хоёр барилгын төслийг Америкийн конгрессор оруулж шийдчихсэн түүхтэй байдаг. Тэр хот гэдэг юмны чинь тэр нөгөө төрхийг хадгална гэдэг юм ийм чухал асуудал байна. Ийм чухал асуудал. Манай энэ зүгээр ганцхан жишээ л байхгүй да. Сая ч харин нэг 5 давхар байшин барьчаа Плаза Малаза гэдэг үс арай гайгүй бол. Гэхдээ л бид Улаанбаатарын онцлог гэдэг үлдээхгүй бол. Тий, одоо жишээлбэл Ленинград буюу Санкт-Петербург те. Тэнд чинь биржийн барилга гэдэг нэлээд орчин үеийн том барилга баригдсан шүү дээ. Их объемын хувьд их том л да. Тэгэл тэр барилга архитекторууд энэ дээр их хил ам гаргаад л хотын эрэг хавиас гарч байгаа силветиг эвдэж гин гэдэг асуудал гарга тавиал. Тэгэл тэр барилгыг дээрэс нь хаслаа штт. Үгүй тийм үү? Тий.
бүр бариад яг ашиглалтанд орох гэжсэн барилгыг. Тэгэхээр эн чинь яг л сайн яриад байгаа тэр хотын дүр төрх тий. Хотын онцлог гэдэг иймийг хадгалах яаж хатуу ханддаг вэ? Энэ зарчмыг яаж баримтлах вэ гэдэг жишээ байхгүй юу? Та энэ хотын одоо нэг юм яриад байгаа. Нэгдүгээр игнигээр автобус гэж ингээд 10 игнээ замтай юм шиг одоо байгаа нь 3 игнээ гэж ингээд байгаа. Зарим болохоо зэрэг одоо light rail гэж яриад ш бас. Тий. А одоо манай хотынхан бол ердөөсөө голд нь зөвхөн автобусаа явуулдаг болгоч ёо гэтэр гэж яриад байгаа. Энийний хувь та аль нь зохистой шийдвэр болоо гэж бодож байна? Тэг яг хаа зүгээр ерөнхийдөө би одоо сая би нэг хиндэ нэг санаа хэлсэн шүү дээ. 4 жил гэдэг баг нухцаа. Тэгэхээр энд хамгийн гол хэрэгтэй юм хотыг цааш нь зөв хөгжүүлэх тэр үндсийг л тавих хэрэгтэй гэдэг нэг санаа хэллээ шүү дээ. Тэр санаа миний хувьд юу юм гэхээр хотыг дахин төлөвлөж дахин хөгжүүлэх асуудал. Энэгүүгээр бид нар маш их хөрөнгө зарна асуудлыг шийдэх баг боломжгүй бол. Оролцох цаг хугацаа нь ороодох тусмаа. Тэгэхээр дахин хөгжүүлнэ гэдэг юу яриад байгаа юм бэ гэхээр би сайн ярьж байгаа яг замын сүлжээтэй холбоотой жишээ хэлье. Тэгэхээр хүн төрлөختөн хотуудыг төлөвлөхдөө хотуудын арыг ясвалсан замын энэ харилцаа, замын сүлжээг яаж төлөвлөх вэ гэдэг дээр маш олон одоо хувилбар одоо юмнууд гарч ирсэн. Тэгээ одоо хүн төрлөختний хамгийн юу гэдгийг зөв гэж үзэж байгаа энэ хувилбар бол өртөөл юм. Хотын грид систем гэдэг энэ систем. За одоо 9 хот байна тийм ээ. Тий. Энд эртний уламжлалтай хотууд ч вэ? Нью-Йорк. Аа тий. Ийм л хотууд байна. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө юу гэсэн үг вэ гэхээр зам гэдэг чинь ер нь юуны зорилттой байдаг юм бэ? Тий. Хүнд үйлчлэгээ хангамжийг хүргэх тэр л артер шүү дээ. Тий. Тэгэхээр бид нар бол өнөөдөр Улаанбаатар хотын замыг аваад үзэхээр бид нар хотын хэмжээний төв ийм хэдэн магистрал уттай хороолын гэдэг зам үүссэн байхгүй. Тэгэхээр одоо нэг хороолд нэг айлд төргөн тусламж юм галт ч юм уу за хамгийн ингээр шууд хаягаар нь хүрэх боломж байна. Тэгэхээр хотын хамгийн гол чухал болс зүйл болсон иргэдэд үйлчлэгээ хангамжийг хүргэх тэр гол зарчим бол энэ грид систем байхгүй. Ерөөсөөл бүх хэмээ ингээд замаар тэгш хуваарлаад ингээд хийж гасна. Ойлгомжтой. Ойлгомжтой. Гудамжны бүх тэмдэглэгээнд хамгийн ойлгомжтой шил босоон дандаа үсэг хэвтэн дандаа тооч юм уу тий? Америк яг тийм шүү дээ. Баруунаас зүүн тишээ. Хуучны хотууд одоо шиг Ром, эртний Ром. За тий. За Парис энэ бүх хотууд мэдээж анх ингээд төлөвлөгдөөгүй шүү дээ энэ чинь. Тэгтэл яг энэ систем нь орцсон л байгаа байхгүй. Ромоос 28 зам гардыг юм гэсэн. Тэгэхээр зэрэг бид нар би хотын дахин хөгжүүлэх асуудлын гол бол эхлээд бид нар замын сүлжээг цоо шинээр дахин хийх хэрэгтэй. Тэгвэл яг энэ грид систем гэдэг энэ системийг бид нар Улаанбаатар хотод хамгийн боломжтой юм шигээр бид нар хийх хэрэгтэй байхгүй. За зам гэдэг бол ганцхан зам биш. Инженерийн шугам сүлжээний хамгийн богино, хамгийн өргөжтэй коридор шүү дээ. Тий. Зам гэдэг юм. Тэгэхээр эн чинь замын төлөлтийн асуудлыг бид нар зөв оруулна гэдэг бол инженерийн шугам сүлжээний төлөвлөлтийг хамгийн өргөжтэй шийднэ гэсэн үг байхгүй. Хараа. Одоо хотын шин дарга аль болохоо эргэдэе таа ч өөрөө ярьж ийн боловсон хүчин энийг яг одоо архитектор тань шиг энэ олон жил зөв хүмүүнийг явцсан ийм хүмүүсийг оролцуулсан ийм тийм синержи хамтран ажилласан юм бий болгоно гэвэл та юу хиймээр байна хамгийн түрүүнд? Тэгэхээр яг үгүй улсууд буруу ойлгоод байдаг юм л да. Аха. Ингээл нэг юм мэрэгжлийн улсууд ингээл нэг албан тушаал эзэмсэх гэж байгаа юм шиг ажил хийх гэж байгаа юм шиг. За мэдээж тэнд мэрэгжлийн улсууд хийдэг ажил бий. Хариуцдаг албан тушаал бий. Тэгэхээр энэ олон мэрэгжлийн улсуудын энэ мэрэгжлийн энэ их потенциалыг ашиглах их олон зам биш үү? Заавал тэнд очиж суух хэрэг байхгүй шүү дээ. Мэрэгжлийн зөвлөлүүд байгуулад тэр зөвлөлүүдийг зөвлөх хэрэгтэйгээр энэ мэрэгжлийн хүрээний асуудлыг шийтгэхэд татан оролцуулдаг энэ бүтэц байх хэрэгтэй. Тэгэхээр тийм бүтцийг би зөвхөн архитектор дэч биш тийм ээ. Босод бүх мэрэгжлийн чиглэлээр ашиглаж зөв оруулж чадах юм бол Батүл даргын хувьд бол энэ хотын захиргаа өнөөдөр байгаа тэр хүмүүс нь биш тийм ээ. Энэ хотын өргөн хүрээнд мэдлэгтэй чадвартай бүх хүмүүсийг оролцуулсан юм сүлжээг бий болгох талд нь анхаарах чи гэсэн гол зөвлөгөө тавьж штэ тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө ерөөсө хотын тулгын гурван чулуу гэдэг гурван л юм байдаг. Хотын удирдлага, оршин суугч энийг холбож идэг мэргэжлийн тэр хэсэг. Энэ тулгын гурван чулуу хотыг бий болгодог байхгүй. За ингээд
танай архитекторчуудын эвлэл энэ ажилд нилээд юм дуу хоолойтой оролцоод та бүхэн энэ богинохон нэвтрүүлгээр ярьсан зүйлүүдийг нилээе хүчтэй ялангуяа одоо тэр дэд бүтцийг тавина гэж ярьж байгаа да энийг тавихаас өмнө дуу хоолойгоо гаргасан ажил таныг оролцоошо гэж таныг болон таниар дамжуулан танай архитекторчуудын эвсэлийн гишүүдээс хүсэж байна. Энэ бол бидний мэрэгчлэл эзэмшигчний хувьд хүлээж байгаа үүрэг шүү дээ. За тэгээд танд энэ бүхэнд амжилт хүсье. Улаанбаатар хотын иргэний хувь таа бүтэр хуулийн төс төрсэн хүмүүс хотын дарагч гэсэн тийм анхудаа хот төрсэн хүмүүстэй болсон болж байгаа бол та. Тэгээд яг тэрэн чигтээ бид нар энэ хав яч бишэл байх зүгээр ер нь байгаа хотоо сайжруулах тухай бол хүн болгон чадах бүхнээ хийх цаг болчлаа гэж бодож байна тийм. Тэгэхээр би энд нэг зүйл заавал хэлмэр санагдаад байна төгсгөл. Би энэ хотын шинэ удирдлагад их одоо тийм найдвар тавьж байгаа юм уу да. Яагаад? Ямар ч байсан нэг шин ийм одоо хүмүүс ирлээ шүү дээ тий. Нэг шин бодлоготой, шин зорилготой. Тэгэхээр энэ бол хуучин ингээд хөвшлээд, хөвшээд бий болсон энэ их олон энэ юу гэдгийг ийм юмыг эвд ийм боломжтой цаг юм уу гэж би харж байгаа нэгдүгээрт. За тэгээд мэдээж би сая ярьлах хотын унгын иргэний хувьд дээр нь би мэрэгжлийн хүний хувьд энэ найдвар байна. Тэр бүр илүү бодтойгоор хэрэгжүүл эндээ сайхан байна. Тэгээ энэ бол цаг хугацааны хувьд одоо шүү цаг байхгүй. Энэ бол ажиллах цаг, ажиллах цаг, өөрчлөх цаг, хамтрах цаг, хамтарч бүтээх цаг. За их баярлалаа. За их баярлалаа. За.